Одоо сүүлийн 24 цагт COVID-19-ийн 190 тохиолдол батлагдаж, архаг хуучин өвчтөний COVID-19-тэй авсарсны улмаас 5 хүн нас баржээ. Өнөөдрийн байдлаар 6043 хүн хэвтээ эмчлүүлж байна. Хэвтээ эмчлүүлж байгаа хүмүүсийн дунд хүнд нэг хүнд гэсэн оноштой хүний тоо буурахгүй байгаа юм байна. 11-р сарын 28-ны байдлаар нийслэлийн хүн амын зорилт бүлгийн 31.1% нь нэмэлт тунд хамрагдаад байгаа бөгөөд иргэдийн идэвх сүүлийн өдрүүдэд сэргэж байгаа хэмээн нийслэлийн эрүүл мэндийн газраас мэдээллээ. 2015-наас нийслэлийн гамшигаас хамгаалалт хүндэржүүлсэн бэлэн байдлын шар төвшин чилжүүлэхээр зорж байна гэж хотын дарга мэдгдлээ. Бид аажмаар хэвийн амьдралдаа шилжихэд вакциныг 3 дугаар тун чухал үүрэгтэй гэдгийг нээлттэй Улаанбаатар хэвлэлийн баг хурлын үеэр онцлсон байна. Одоо бид нар 12 сарын 15-нд шар бүс рүү орох, Улаанбаатар хотын нийгмийн эдийн засгийн хэвийн хэмжээ рүү одоо аваачих. Нийт одоо бид нар энэ вирустэйгээ зэрэгцэн амьдрах, өөрсдөө хамгаалах Ахад дээрэс нь хамгаалтын гол одоо хэрэгсэл бол одоо дэлхийн хүндрэлтэнд тулс одоо байгаа ганц хэрэгсэл бол вакцины. Ер нь вакцины 3 дугаар тунд одоо хамрагдаад ингээд явбал бас халдвар тархах магадлал одоо эрсдэл буурах, за өвчлөсөн тохиолдолд хөнгөө өвдөх. Иймэрхүү одоо хамгаалтуудыг ер нь хүндрэлтэнд хийгээд явж байгаа. Энийн нэгэн адилаар бид нар Улаанбаатар хоттой бол ер нь зорилт бүлгийнхаа 50% шууйг одоо вакцины хамруулад ингээд Улаанбаатар хотын нийгмийн эдийн засгийн амьдралыг бас хотынхаа нийгмийн эдийн засгийн амьдралын хэвийн хэмжээ рүү авч орох эрх жилийн томоохон бүтээн байгуулалтын суур ажлуудыг хийх гэсэн ийм одоо бодлогын брэнд энэ вакциныг би одоо хэвлийн хурлын эхэнд бол бас дуртан зүйтэй гэж бодож байна. Төрийн хүнд суртал авилгыг бууруулахын тулд нийслэлд мөрдөгддөг хууль зааснаас бусад бүх төрлийн зөвшөөрлийг туслахаар гарчээ. Ингэснээр бизнес эрхлэгчид ажлаа эхлүүлэхийн тулд олон байгууллагын үүд цахиж цаг алддаг асуудал шийдэгдэх боломж бүрдэх юм байна. Өнөөдөр манай улс авилгын индексээр дэлхийн 108 улсаас 111-т жагсаж байна. Бизнесийн орчны судалгааны дүнгээрч сүүл мушиж байна. Үүний нэг шалтгаан бол хүнд суртал дагуулсан нийслэлд олгодог 600 төрлийн зөвшөөрлийн үйлчлэгээ гэж тайлбарллаа. Миний энэ саяны ярьдаг тэр 600 төрлийн үйлчлэгээ гэдэг бол зөвхөн одоо мөсөн уулын орой. Үүний цаана одоо бидрийн одоо нарийн тооцоогүй тийм үйлчлэг байхаа үүсэхгүй хүнд суртал бий болгож байгаа, шат амжилт бий болгож байгаа, албан тушаалтны дур зориг үйлчлж байгаа ийм зүйл байхаа үүсэхгүй. Тийм учраас иргэдийн зүгээс, бичил бизнес эрхлэгчдийн зүгээс бид энэ ажлын хэсэгтээ итгэвчтэй хамтарч ажилласаа гэж хүсэж байна. Түмчлэн эрх хонд Улаанбаатар хотын авто замын төвчрлийг бууруулах нийтийн тээврийн парк шинжилт зэрэг олон чиглэлээр дорвитой үр дүн гаргахаар ажлуудыг төлөвлөж байна гэж нийслэлийн удирдлагууд өнөөдөр мэдээллээ. Бид хөтөлбөрийнхөө дараагийн хэсэгт Монгол Улсын Ерөнхийлөгч үндсэн хуулийн иргэцийн хүрээлэн байгуулах тухай зарлиг гаргасан тухай, монголчууд соёл түүхээ хөгжим, кино урлагаар дамжуулж дэлхийд таниулах эдийн засгийг солонгоруулах боломжтой болсон тухай, хин төлөвчдийн импорт цаасан учраас 6 сургуулийн автобус сурагчдад үйлчлэх боломжгүй болоод байгааг болоод